Дорнод аймаг сүүлийн жилүүдэд элсдийн өрхөж шалгалтын дүнгээр улс тахны бариудад шалгардаг амжилт тасрах хөргөлжсээр байна. Энэ жил Дорнод аймгийн хэмжээнд 816 сурагч элсдийн өрхөж шалгалтанд хамрагдсанаас 3 сурагч 800 авчээ. Нийгэм судлалын хичээлээр 8-р сургуулийн 12-ын Б ангийн сурагч Пүрв Сүрэн, Англи хэлний IELTS оноогоор 1-р сургуулийн 12-ын Б ангийн сурагч Бэмб Наран, Олон улсын Standardized Test Set Mat шалгалтыг Flower сургуулийн 12-р ангийн сурагч Болорхүү Нар дүүцүүлэн тооцож 800 авсан байна. Амжилт үзүүлсэн баг сурагчдаа шагнаж урамшууллаа. Олон зүйлээрээ бид одоо усад орнуудтай мэдээж өрсөлдөх ёстой. За энэ дундаасаа боловсролын энэ чухал одоо үзүүлэлтээр амжилт харж байгаа нь бол бидний хувьд манай дорнчуудын хувьд бол нэр төр эрэг. Яагаад гэвэл хүн аливаа газар одоо амьдрын суухтаа ирээдүйн хөгжүй болсон хүүхдүүдийнхээ боловсрол ирээдүйд хамгийн их одоо анхаарал хандуулж санаа тавьдаг. За тэр дундаа энэ ардчилсан нийгэм, чөлөөт зах зээл, өрсөлдөөний нийгэмд бол энэ үзүүлэлт бол хамгийн одоо тэргүүлэх юм үзүүлэлтийн нэг болсон. Тийм учраас энэ боловсролын чанар сайн байна гэдэг бол тухайн орон нутгийн хувьд тухайн одоо нутгийн ард иргэдийн хувьд хамгийн чухал зүйл байдаг. Дорнод аймгийн засаг даргын тамгын газар, боловсрол шинжилгээ ухааны газар хамтран жил бүр элсдийн өрхөж шалгалтын бэлтгэлийг аймаг орон нутгаараа хамтран залуу багш нараа чадваржуулах туршлагатай багш нараа хөдөө сумдад хүрч ажиллах зэрэг олон бүтээлч ажлуудыг зохион байгуулсны үр дүнд Дорнодын боловсролын чанар улсад 1-р байранд үнэлэгдэж байгаа юм. Энэ жилийн элсдийн өрхөж шалгалт журмын дагуу шууд засалт хийж сурагчид оноотойгоо танилцаж байснаа нь сургуулаа сонгоход хугацаа алдахгүй болжээ. За нэг бол цайхны Болорхүү гэдэг одоо Flower сургуулийн 12-р ангид сурдаг. Тэгээ сая Батамжаад сэтгэл өндөр байна. Тэгээд намраас хойш ИСТ үнэсэн төлөвлөгөөтэйсэн. Тэгээд юун төрөнд бэлгэсэн багш цэгмэд агштай баярламаар байна. Мөн хотоох хугацаанд математик дурлуулж солимцсан ган төмөр багш уугнаагш хоёртаас баярлаа гэхэлэн зүйтэй байна. Тэгээд ИСТ болохоор яг 3 сард өгөөд дүүцэлсэн. Тэгээд сая өчтөр хуваар сонголтойгээд зүүн бүстэй нэгээр чагсаад Мойсийн хэрэглээний математикийн ангийг сонгож авсаага. Багштай байна гэж маш их баярлж байгаа. Тэгээ манай багш бол над машинаас анх болоорт орж хагаад математикийн шалгалтыг 55% өгч байгаа байхгүй юу? 55% өгөө. Тэгээ багш координатын автгаа 4 сумтай байдаг юм уу чигээд анх загналдсан. Тэгээ тэр үеэс хойш бол тэгээд гутралгүйгээр банк хийгээд гэрээний даалгавраа банк хийгээд тэгээл хөлөө зэрэгтэй өрсөндөө. За багш нь 1976 оноос одоо хүртэл 48 жил ажиллах хугацаанд бол эрсдийн шалгалтанд нэг ойролцоогоор 600 түүхэд бэлдсэн юм шиг байлээ. За эрсдийн шалгалтанд амжилт үзүүлж өндөр оноо авахад манай аймаг орны боловсролын газрын мэрэгжилтийн бэмпанд багшийн сурагчийн сургуулийн ар нь эрсдийн шалгалтанд хаахнуур явж гэн гэдэг байр эзлүүлж судалгаа хийдэг нь бол бүх сурагчдын багш нарын урам зориг хөгжөөж ташуур болж өгдөгт юуны өмнө би энд талархалтай байдгаа хэлмээр байна. 2016 оноос хойш Дорнод аймгийн засаг даргын тамгын газар өндөр оноо авсан 800 оноо авсан багш сурагчдыг эцэг эхийг урамшуулж шагнаж улстай ер нь анх удаагаа ийм урамшууллын систем бий болгосон нь бол бүх 800 оноо авах сурагчдыг урам зориг өгч багш нарыг ажил сурагчдыг эцэг эхэд урам өгч байгаа нь бидний энэ 800 оноо авсан амжилтанд асар ихээр нөлөөсөн. Энэ хичээлийн жилд 800 оноо авсан Болорхүү Шав маань өөрөө их уйггүй зүтгэлтэй гаргасан алдаагаа дахиж давчиж гаргадаггүй. Үргэлж шинийг илэрхийлж яддаг, үргэлж сурахын төлөө мэрийж яддаг мундаг шав байсан. Манайхөө энэ жил 12 дахь нь төгсөж англи хэлний IELTS-ийн шалгалтад амжилттай өгч 800 оноод ерсэлтийн ерөнхий шалгалтад 800 оноогоор дүүцсэн. Тэгээд юуны төрөнд эхлээд амжилттай орсон хүүдээ баярж байна. Мөн аймаг удирдлагаас жил бол уламжлал болон ерсэлтийн ерөнхий шалгалтанд 800 оноо авсан хүүхдүүдэд урамшуулал болон өгдөг 1 сая төгрөг өгдөгт нь талархаж байна. Аймаг орны удирдлагуудтай бас маш их талархаж байна. Тэгээ хүүхдүүдэд маань энэ 1 сая төгрөг урам зориг өгч хүүхдүүдийн маань цаашдын сурах эрч хүчийг бас нэмнэ гэдэгт найдаж байна. Мөн 1-р сургуулийн захирал, одоо менежер, багш, сургууль мөчөөлөгчтэй баярлж байна. Хүүхдийн маань өрөж тусаж дэмжиж явдагт нь баярлаа гэж хэлмээр байна. Мөн
Англи хэлний IC шалгалтанд бэлтгэж 800 хоног авахт нь тусаж тэмцсэн отгон тоглох багштай бас талархж байна. Амун анги удирдсан багш Алтан Гэрдэ маш их байл талархж байна. Аа тэгээ хүүхд маань цаашдаа энэ их ирч хүчээр урам зоригоор тэтгэж сайн сурна гэдэгт найдаж байна. За Дорнт аймгийн хэмжээнд элсэлтийн ерөнхий шалгалтыг амжилттай зохион байгуулж өнгөрлөө. За элсэлтийн ерөнхий шалгалтыг шууд засалт хийж Дорнт яш 2023 цахим хуудаснаа дүнгүүдийн шууд одоо ингээд тавиад мэдээлэл хангаж авсан. Энэ хичээлийн жилд бол одоо элсэлтийн ерөнхий шалгалтын зохион байгуулалтын үйл ажиллагаанд бол гарсан тохиолдол байхгүй. Одоо гомдол санал ирээгүй амжилттай зохион байгуулалт дууслаа. За энэ жил 700 гаруй хүүхэд бол ерөнхий шалгалт өгсөн. Үүнээс одоо 3 хүүхэд маань 800 оноотой амжилттай үнэлэгдлээ. Тэгээ бид бас өмнөх жилүүдийнхээ үр дүн болон энэ жил гарсан ахиц үр дүн дээрээ бас дүгнэлт хийж ажиллаж байна. За эцсийн үнэлгээ бол 8 сар боловсролын үнэлгээний төвийн үнэлгээ гарсны дараагаар бид одоо нэгцэн үнэлгээгээ харах юм боломжтой яж байгаа. За энэ хичээлийн жилд бол нийгэм судлал хичээлэр бол 800 оноотой шалгагдсан. За мөн олон улсын шалгалтууд байгаа. Энийг дүүцүүлэх журам гарсан сайдын. За энэ хүрээнд бол англи хэл болон математикийн хичээлэр мөн хоёр сурагч 800 оноотой үнэлгдсэн байж байгаа. За бид хэд бас урьдчилсан байдлаар энэ 10 судлагтууныхаа хүрээнд агцаа бас тодорхойлж үзлээ. Ингээд 10 судлагтууны хичээлээс 6 хичээлээр бол 0.1-ээс 15.3% дундаж онооны өсөлттэй дүнлэгдлээ гэж бид нар үзэж байна. Нийгмийн ухааны хичээлээр 800 оноо авсан 8 дугаар сургуулийн сурагч Пүрв Сөрөнг, 7 дугаар сургуулийн нийгмийн ухааны багш Энх Хоёр бэлтгэжээ. Тэрээр улсад 15 жил ажиллахдаа 8 дахь 800 оноотой шавь төрүүлээд байгаа юм аа. За миний хувьд 2008 оноос Ноцсын боловсролын их сургуулийг төгсч ирээд Дорнт аймгийн Баяуулсманда багшийн гарагаа эхэлсэн. Тэгээд энэ шивд яг 2010 оноос хүүхдүүд маань хамгийн их анхны амжилт авч эхэлсэн л тээ. Тэгээ тэрнээс хойш одоо хүртэл одоо хэд юм бэ? 8 дахь нь баха тийм пүрсүрэн маань тий. За тэгээд нэг юм хэлмээр байна. Тэр юу гэхээр нөгөө миний хувьд одоо энэ жил ганц пүрсүрэн бэлдээгөө олон хөхт байсан. Тэгээд яг бүх хөхтүүдээ бас жоохон жигд оруулах чадаагүйдээ бас жоохон сэтгэл жоохон дундуур байгаа. Тэгээд хөхтүүдээсээ бас уурлах учит нэг. Та юуны өмнө эхлээд намайг энэ оноог авахд гүн цэцэлтэй бодлын эвэр шүтэн үнхээр баярлаа гэж хэлмээр байна. Тааг бол ингэж чадахгүй байх шүү. Тэгээд өөр хичээлээс гадна миний сэтгэлийг тэлж өгсөнд үнхээр их баярлаа. Мон гэрийн найз нөхөд ангийнхан бас манай найз хүнд үнхээр их баярлаа. Бүгдэд нь хайртай шүү. Эцэст нь өөртөө баярлаа гэж хэлмээр байна. Хин ч өөртөө баярлаа гэж хэлдэггүй гэхдээ хэлчихээ. Химэргүйсэнч хийдэг, толоорлохгүй суудагт баярлаа. Сахлан хоттойсэнд үнэхээр их баярлаа.